хөдөлгөөний дарга эрхэмчүүдээ, та бүхэнд Монгол Улсын үндсэн хуулийн цэцийн 2023 оны 4-р сарын 8-ны өдрийн 1-р дүгнэлтийг уншиж сонсгоё. Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн 41-р зүйлийн 41-ийн 2 дахь хэсгийн зарим заалт Монгол Улсын үндсэн хуулийн холбогдох заалтыг зөрчсөн эсэх маргааныг хяна шийдвэрлсэн тухай. Үндсэн хуулийн цэцийн хуралдааны танхим 11 цаг 40 минут. Монгол Улсын үндсэн хуулийн цэцийн дунд суудлын хуралдааныг үндсэн хуулийн цэцийн гишүүн баясгалан даргалж, үндсэн хуулийн цэцийн гишүүн Солонго буян дэлгэр элтгэгч Нанзад Дорж Гангабаатар нарын бүрэлдэхүүнтэй хуралдааны нарийн бичгийн даргаар баяр жаргалыг оролцуулан үндсэн хуулийн цэцийн хуралдааны танхимд нээлттэй хийлээ. Үндсэн хуулийн цэцийн дунд суудлын хуралдаанд мэдээлэл гаргагч иргэн Батман Мөнх оролцлоо. Монгол Улсын Их Хурлын итгэмжлэгдсэн төлөөлөгч, Улсын Их Хурлын гишүүн Сүхбаатар 2023 оны 3-р сарын 31-ний өдрийн 03 дороо 2740-р албан бичгээр Монгол үндсэн хуулийн цэцэд өмнө нь нэрүүлсэн тайлбартаа нэмж гарах тайлбар байхгүй тул маргааныг өөрийн эзгүүд шийдвэрлэхийг зөвшөөрч байгаа мэдгдсэн болно. Энэхүү хуралдаанаар Монгол Улсын Их Хурлаас 2020 оны 12-р сарын 24-ний өдөр батлсан Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн 41-р зүйлийн 41-ийн 2 дахь хэсэгт хурлын төлөөлөгчийг энэ хуулийн 41-ийн 3-т заасан тохиолдолд огцруулах тухай асуудлыг иргэдийн төлөөлөгчдийн хурлаар хэлэлцэж шийдвэрлэнэ гэсэн Монгол Улсын үндсэн хуулийн 47-р зүйлийн 1, 50-р зүйлийн 2 дахь хэсгийн холбогдох заалтыг зөрчсөн эсэх маргааныг хинэн хэлэлцлээ. Үндэслэл 1. Монгол Улсын Их Хурлаас 2020 оны 12-р сарын 24-ний өдөр батлсан Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн 41-р зүйлийн 41-ийн 1 дахь хэсэгт иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчийн бүрэн эрх хугацаанаас өмнө дуусмор болох хэд хэдэн үндэслэлийг хуульчилсан байх бөгөөд гэмт хэрэг үйлдэлсэн болох нь шүүхийн хүчин төгөлдөр шийдэх тогтоолоор батлагдсан бол дээрх үндэслэлд хамаарахаар мөн зүйлийн 41-ийн 1-ийн 3 дахь заалтад тусгаж энэ тохиолдолд тус хуулийн 41-р зүйлийн 41-ийн 2 дахь хэсэгт заасны дагуу тухайн төлөөлөгчийг огцруулах тухай асуудлыг иргэдийн төлөөлөгчдийн хурлаар хэлэлцэн шийдвэрлэхээр заасан байна. Дээрх үндэслэлээр иргэдийн хурлын төлөөлөгчийг огцруулах тухай асуудлыг иргэдийн төлөөлөгчдийн хурлаар хэлэлцэхэд тус хуулийн 39-р зүйл заасан эрхийнхээ дагуу хурлын төлөөлөгчд асуулт асууж хариулт авч санал дүгнэлт гарган санал хураалгаж болох бөгөөд уг асуудлыг инхүү хэлэлцэн шийдвэрлэхээр хуульчилсан гэмт хэрэг үйлдэл болох шүүхийн шийдвэрээр нэгэнт тогтоогдсон этгээдийн гэм буруугийн асуудлыг цаашлуулж альваа шүүхийн шийдвэрийг иргэдийн төлөөлөгчдийн хурлаар хэлэлцэж болох нөхцөлийг бүрдүүлсэн гэж үзэхээр байна. 3. Иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч нь авилгын эсрэг хууль, нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах ашиг сонирхлын зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хууль заасан нийтийн албан тушаалтан мөн болохын хувьд эрх хасах ял буюу нийтийн албанд ажиллах эрхийг хасах ялаар шийтгүүлсэн тохиолдолд дээрх хуулийн заалтаас шалтгаалж уг шүүхийн шийдвэр цаг хугацааны хувьд нэн даруй хэрэгжих боломжгүй болж нийтийн албанд ажиллах эрхээ хасуулсан иргэдийн хурлын төлөөлөгч бүрэн эрхээ цаашд хэрэгжүүлэн ажиллах үр дагаврыг үүсгэж болзошгүй байна. Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн 46-р зүйл зааснаар иргэдийн төлөөлөгчдийн хурлын ээлж хуралдааныг улиралд нэг удаа, ээлж тус хуралдааныг нийт төлөөлөгчдийн 3/1-ээс доошгүй саналаар эсвэл хурлын зөвлөл, хурлын даргын санаачлалаар хуралдуулах бөгөөд хуралдааны дэгийн хүрээнд тус хуралдааныг хойшлуулах, завсарлага авах боломжтой байна. Үүндээс үүсгэж Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн 41-р зүйлийн 41-ийн 2 дахь хэсгийн холбогдох зохицуулалт шүүхийн шийдвэр заавал үйлдэх зарчмыг хөндөж байна. 4. Монгол Улсын үндсэн хуулийн 50-р зүйлийн 2 дахь хэсгийн улсын дээд шүүхийн шийдвэр шүүхийн эцсийн шийдвэр байх бөгөөд түүнийг бүх шүүх бусад этгээд заавал үйлдүүлнэ гэсэн заалт нь бүх шатны шүүхийн хуулийн хүчин төгөлдөр болсон шийдвэрийг Монгол Улсад хууль ёсоор оршин суугаа хүмбэр бүх байгууллага хуулийн этгээд заавал үйлдүүлэх агуулгыг илэрхийлж байна. Иймд Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай
хуулийн 41-р зүйлийн 41-ийн 2-р хэсэгт хурдын төлөөлөгчийг энэ хуулийн 41-ийн 1-ийн 3-т заасан тохиолдолд огцруулах тухай асуудлыг иргэдийн төлөөлөгчдийн хурлаар хэлэлцэн шийдвэрлэнэ гэж хуульчилсан Монгол улсын үндсэн хуулийн 47-р зүйлийн 1, 50-р зүйлийн 2-р хэсгийн холбогдох заалтыг зөрчсөн гэж үзэхээр байна. Монгол улсын үндсэн хуулийн 64-р зүйлийн 1-р хэсэг, 66-р зүйлийн 2-р хэсгийн 1-р заалт, үндсэн хуулийн цэцэд маргаан хэм шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн 31, 32-р зүйлийг тус тус удирдлага болгон Монгол улсын үндсэн хуулийн нэрийн өмнөөс дүгнэлт гаргах нь. 1. Монгол улсын засаг захиргаа, нутаг дэвсгэрийн нэгж, түүний удирдлагын тухай хуулийн 41-р зүйлийн 41-ийн 2-р хэсэгт хурдын төлөөлөгчийг энэ хуулийн 41-ийн 1-ийн 2, 1-ийн 4, 1-ийн 5 заасан тохиолдолд чөлөөлөх, 41-ийн 1-ийн 3, 41-ийн 1-ийн 1, 41-ийн 1-ийн 7 заасан тохиолдолд огцруулах тухай асуудлыг иргэдийн төлөөлөгчдийн хурлаар хэлэлцэж шийдвэрлэнэ гэж заасны 41-ийн 1-ийн 3 гэсэн заалт нь Монгол улсын үндсэн хуулийн 47-р зүйлийн 1-р хэсэгт Монгол улсад шүүх эрх мэдлийг гагцгүй шүүх хэрэгжүүлнэ. 50-р зүйлийн 2-р хэсэгт улсын дээд шүүхийн шийдвэр шүүхийн эцсийн шийдвэр байх үгэд түүнийг бүх шүүх бусд итгэхэд заавал үйлүүлнэ гэснийг тус тус зөрчсөн байна. 2. Монгол улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн 41-р зүйлийн 41-ийн 2-р хэсэгт 41-ийн 1-ийн 3 гэж заасныг үндсэн хуулийн цэцэд маргаан хэн шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн 32-р зүйлийн 4-р хэсэгт заасны дагуу 2023 оны 4-р сарын 5-ны өдрөөс эхлэн төдгөл зүйлсгүй. 3. Энэхүү дүгнэлтийг үндсэн хуулийн цэцэд маргаан хэн шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн 36-р зүйлийн 2-р хэсэгт заасны дагуу хүлээн авснаас хойш 15 хоногийн дотор хэлэлцэж хариу өрүүлэхийг улсын их хурлд уламжилсгүй. Даргалагч Баясгалан, Гишүүд Солонго, Буян Дэлгэр, Намзад Дурж, Ганбаатар. За зөвхөн